бурхны амгалан айлтгая. За өнөөдрийнхөө хичээлээр ваа үсэг үзнэ. Одоо бид Монгол үгэнд ордог үсгүүдээ үзээд бараг дуусч байна. За ваа үсгийн үндсэн хэлбэр бол ийм хэлбэртэй. За латинээр үчвэл W гарч галгилж бичдэг. За үгийн дунд бол гадаад үгэнд бол ингэж бичиж болно. Үгийн адагт бас ингэж үчиж болно. За бас үгийн дунд гидис үгийн адагт ийм хэлбэртэй вэг бол ингэж бичиж байсан. За энэ бол хуучин уламжлал юм. Одоо бол үгийн дунд байгаа энэ хэлбэр нь бол их шиг болчихсон. За энэ хичээлийн төгсгөл бас энийг тайлбарлана. За энэ хэлбэр бол цөөхөн үгэнд тохиолдоно. За ингээд ва гийгүүлэгчээ 7 гişгээрээ амилуулад үзье да. Үгийн ихэнд орсон ваве үгийн дунд орсон ваве үгийн адагт орсон ваве. За үгийн адагт орсон ваве гийгүүлэгч бол ийм хоёр хэлбэртэй учраас бас үгийн төгсгөлд бол ийм хоёр ва бол ийм хоёр хэлбэртэй байдаг. За энэ нь бол цөөхөн үгэн тохиолдоно. Бодсод ва хорвоо гэх мэтлэнгийн гаднаас орсон цөөхөн үгэн тохиолддог. Ер нь энэ ва үсэг бол унган монгол үгэнд бол тун цөөхөн тохиолдно. Энэ бол гаднаас орсон харь хэлнээс монгол хэлэнд орсон үгнүүд л тохиолддог. За ви үгийн эхэнд үгийн дунд үгийн адагт во үгийн эхэнд во бу үгийн дунд үгийн адагт. За во бу үгийн эхэнд үгийн дунд үгийн адагт. За ингээд ва үсэг орсон цөөн холбоо үг жишээ бичи. За их хэвчлэн энэ дандаа харь хэлнээс монгол хэлэнд орсон үгнүүд байдаг. За ван гүн гэж бичи. Хуучин сагийн ноёдын цол хэрэгмээр ван гүн. Тэгэхээр энэ гүн бол монгол хэлний гүн гүнзгий гэдгийн гүнгээс гүн гэдэг үгнээс ялгаатай бичдгийг анхаарч аваарай. Энийг ингээд дэвсгэр энтэй бичвэл энэ гүн бол монгол хэлний гүн гүнзгий гэдгийг гүн. Энэ бол ван гүн гэдэг хуучин ноёдын хэрэгм цол. За цааш нь вар сав. За энэ вар гэж бас л хятад үг. Вагар са ва сав. Сав гэдгээ сава гэж үчин. За вандуй вурцаг гэж үчи. Ванду ихэнх хэлэг тэгээд дуй бур ца ак вурцаг. Эрүүг учраас эрүүг ингээтэй. За цааш нь даваа гариг гэж үчи. Даваа гариг. Даваа гэдэг бол төвд үг. Гариг гэдэг нь бол санскрит үг. Тийм учраас гараг гэж үчдэг. Гараг. Тэгээд ер нь нэм даваа мегмөр лав пүр баасан бямб гэж тоолдог бол төвдөр нь тоолж байгаа юм. Адья сумья санчир гэдэг нь бол санскритээр тоолж байгаа. Хуучин долоон гаригийн нэрийг бол монголчууд санскритээр юм уу төвдөр тоолдог. За энэ гариг гэдэг үгийг яагаад гараг эрийн дараа аатай бичиж байгаа юм бэ гэвэл эртний энтгийн санскрит гэлэнд гараха гэсэн үг. Тэгэд эрийн дараа аатай байдаг учраас тэр л уламжлалын баримтлж энд гараг гэж бичиж байгаа. Ер нь монгол бичигт харь хэлнээс орсон үгийг бол аль болохоор тэр харь хэлэнд нь ямар үсэг яаж дуудагддаг вэ гэдгийг бол
нэлээн нарийн баримтлж үчдэг ийм уламжилт зарчимтай юм. За, очир алмас гэж үчий. Энийг сайн үдэлж яваарай. Ви чир энэ экшиггүй вэ. Тэгээд чир, чир, вичир, алмас, алмас. Вичир гэдэг нь бол очир гэдгийг бол очир гэдгийг вичир гэж бичдэг. За энэ бол уг гарал нь санскритийн важра гэсэн үг. За эртний уйгараар дамжаад Монголд уламжлахтаа тэр уйгар уламжлалын баримтлж энд экшиггүй ингэж бичиж жаньсан. Тэгээд олон зуун жил ингэж бичиэд заншсан учраас тэр л уламжлалаар нь ингэж бичдэг. За ер нь очир гэдэг нь алмас чулууны хата хамгийн хатуу тэр чулууны нэр шүү дээ. За цаана орчлон хорвоо гэж бичи. Орчи лан ихэнхлэгтэй бичдэг. Орчлон хорвоо. За хорвоо гэдэг бол төвдөг байгаа юм. Тэгээд төгсгөлний ваг нь бол ийм ба хийгээд орхиц атай бичдэг. Хорва. Энэ бол төгсгөлд орсон В. Тэгээд энэ бол А. Ер нь энэ төвд хэлний нэг бүтүү ва гэж ийм үсэг байдаг. Энэ ва үсэг байгаа юм. Үй үсэг. Тэгэл ийм үсэг орсон төвд үг болгоныг бол Монгол өчгд өчгтэй дандаа энэ вагаар бичдэг. За хорво гэдэг үгний Монгол орчуулга нь бол орчлон шүү дээ. Тэгэд хорво гэдэг үг харь хэлнээс Монгол хэлэнд орсон үгийг бол тэр Монгол дүү хүүхдтэй нь бол ихэвчлэн хоршиж хэлдэг учраас орчлон хорво, кимэр лүндэ гэх мэтлэнгээр машин тэрэг гэдэг шиг ингэж хоршиж хэлдэг. За Монгол хүний нэрийн ер нь одоо бол Монгол үгээр их өгдөг болсон байна. За ер нь өмнөхөн шиг төрөө цагийн хүмүүсийн ихэнх нэр нь бол дандаа төвд санскрит үг байсан. Тийм учраас тэр нэрийг бичгтээ бол бас тэр төвд санскрит хэлээрээ яаж бичдэг тэр бичлэгийг бол их баримтлж бичдэг. За тэгэл хэдэн хүний нэр бичи. Варсан. За ванчик. Ван чок гэж бичнэ. За яагаад ванчик гэж бичихгүй байна гэвэл энэ бас л төвдөө чок гэсэн үг байдаг учраас тэр л уламжлалын баримтлж ингэж бичдэг. За агван гэдэг үчи. Аг ван. Бас төвдөг. Аг ван. Цвэн. Бас хүний нэр. Бас төвдөг. Цэва. Тэгээд ан. Цвэн. За ваннан гэж үчи. Бас төвдөг. Ван. Да. Ан. За ингээд энийг нэг сайн хараад авдаа ихнэ. За өнөөдрийн үзсэн ва үсэгтэй холбоотойгоор гадаад үгэнд ордог эг үзэх учиртай. Тэр ямар учиртай гэвэл зарим хэлбэр нь бол ном судалт бол давхцаж эндүүрэгдэх тал байдаг. Тийм учраас тэрийг нэг сайн анхаарал авах хэрэгтэй. За гадаад үгэнд бол ордог эг үгийн эхэнд тэтэм яг ва шиг ийм хэлбэртэй үгийн дунд болохтай зэрэг ийм үгийн адагт бас ийм хэлбэртэй бичдэг. Энэ бол гадаа дүгэнд ордог. За орсын бол одоо е. Э. Е. Энэ үсэг байгаа юм. Тэгэлээ зэрэг энэ давхарлаад ороод ирэх одоо тохиолдол гарна. В гийгүүлэгчийн өмнө. Тэгэлээ зэрэг энийг бол арай бага шиг ваг нь бол арай томхон шиг тэгж ялгаж бичдэг. Тим журам бас би. Гэхдээ вар номд бол ихэнхдээ адилхан бичдэг учраас энийг нэг сайн ялгаж авах хэрэгтэй. За жишээлх юм бол за ийм э орсон үг бичээ л дээ. Одоо мастер гэж бичихд бол ма эс т э эр. Энэ одоо мастер.
master. Тэгэхээр зэрэг энэ эг бол энэ үгийн дунд орсон энэ хэлбэрээр л бичиж байгаа хэрэг. За. Зөвхөн Лермонтов гэдэг бичээ л да. Лермонтов. Ле э эр мо эн то во. Эн. Лермонтов. Тов. За тэгэхээр Лермонтов гэхлээр зэрэг энд бол бид дөрөв нөөс ярьж байсан. Үгийн дунд орсон дэвсгэр энд бол Монгол үгэнд бол цэг тавьдаггүй. Гадаад үгэнд бол энэ ялгахын учраас энэ цэг тавьдаг. Мөн гадаад үгэнд бол дээтэг үгийн дунд ч адагч ингэж ялгаж бичдэг гэдгийг дээтэг үсэг үзэхдээ хэлж байсан. Тэгэхээр зэрэг одоо энд орсон энэ бол э. А энэ төгсгөлд орсон нь бол в. W ин б. Бага юм. Тэгэхээр ийм ялгарахгүй тал гарахыг бол сайн уншихтаа бол болгоомжтой унших хэрэгтэй юм байна. За жишээлбэл одоо төргэнев гэдэг бичиг. Төргэнев. Төр гэ нэг гадаад үгийнхээ э хэлээ. Тэгээд нэ тэгээд одоо энэ в. Төргэнев. Тэгэхээр зэрэг энэ нь бол э е. Орсын энэ нь бол в. Төргэнев. За энд бас нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Гадаад үгэнд орсон ялангуяа орс үгний одоо у. У үсэг. За ер нь Европ хэлний ууг бол Монгол хүн үгээр дууддаг. Тийм учраас дандаа ингэж шилбэтэй үгээр бичдэг шүү. Энэ төргэнев. Яг дуудлагаараа төргэнев. За энэ нь бол одоо эн чинь бол лэр мон тоо. Энэ дараачих нь бол төр гэ нэв гэсэн Оросын нэр цохолчдын нэрийг монгол өвчгээр өчвөл ингэж өчх юм. За бид тэр төрүүн в дэвсгэрийг үгийн дунд бол гидсээр тэмдэглэдэг. А тэр нь бол ортон цагийн монгол хэлэнд бол их шиг болчихсон гэж хэлсэн. Тэгэхээр тэрийг жишээлх юм бол түүх гэдгийг бол тэвүү хэ. Туулай гэдгийг тавуу лай гэж үчдэг. Үлгэр түүхийн түүх шүү дээ. Энэ юм түүх гэдэг үйл үгийг бол өөрөөр өвчнэ. Энэ бол нэр үг. Үлгэр түүх гэдгийн түүх. За энэ нь бол туулай. Тэгэхлээр зэрэг энэ одоо бол энэ урт гэсэн тавуу тэвүүхэ тавуулай гэж уншина. За эртний монгол хэлэнд бол энэ нь тэр ва дэвсгэр байсан. Тэвхэ тавулай гэж шүргэх гийгүүлэгч байсан ийм учиртай, ийм гарал учиртай юм да. За гадаад үгний энэ энд бичдэг э ад в хоёрыг бол ялгахын эндээс хараад ер нь юм уншихтаа бол эн чинь э байж болох уу в байж болох уу гэдгийг бол сайн бодох хэрэгтэй. За энд бол бас л бидний олон дахин хэлж байгаа тэр монгол хэлний үеийн систем нэг дор бол хоёр их шиг орохгүй их шиг гийгүүлэгч их шиг гэсэн энэ салаапчилсан үеийнхаа системийн үүднээс бодоод өчгд бол тийм хэцүү биш юм аа. За өнөөдрийн хичээлийн төгсгөлд бас нүдлэн тогтоох учиртай цөөн үгийг бичие. За тэр үгнүүд нь бол ямар учиртай гэвэл эртний монгол хэлэнд үгийн нэгдүгээр үед байсан э их шиг ортон цагийн монгол хэлэнд ө ү болцсон ийм цөөн үгнүүд байдаг. Энийг бол шин сурч байгаа хүнд бол яахан бэрхшээлтэй байдаг. За Заяа Баатар гараад бичтээ. За бич. За эндээс бичтээ. Цаанаас эндээс бич. Энэ хүнээс ингэ бич. За өвдөх гэдэг бичтээ. Өвдөх гэдгийг бол өвөрмц үчлэгтэй үг байгаа юм. Эбит хүү гэж бичдэг. Эбит хүү өвс гэдэг бич. Өвс. Эбэсу. Өвс. Өвөг. Өвөг гэдгийн өвөг. Эбүгэ. Өвгөн гэдэг бич. Бас нэг язгууртай үг байна.
эбүгэн өвөл өвөл хавар гэдгийн удирлын өвлийг эбүл гэж үчдэг. Үүд гэдэг үчтэй. Гэрийн үүд таалга ийм үүд. За эгүүдэ үүрд эгүүридэ гэж үчдэг. Үүрд хизээд гэсэн утгатай. Эгүүридэ. За эгүүрд үүрэх юм үүрэх гэдэг үйл үг. Эгүүрхү. Үүрэг үүрэх гэдгийн үүрэх. За үүсэх гэдэг үч. Эгүүсхү. За зүгтэй. Эгүүсхү. За өди төди гэдгийн өди гэдгийг үч хэлэх та. Өди төди гэдгийг бас үчээрэй. Эдүй тэдүй гэж үчдэг тийм ээ. Эдүй тэдүй. Өди төди гэдэг үг. За өмнө өмнө хойно гэдгийн өмнийг эмүнэ эмүнэ. За зайлээд үг. За өмнө өмсөх гэдэг үйл үг. Эмс ху. За өмсөх гэдэг үг. Өрөх гэр гэдгийн өрөх. Гэрийн өрөх. Өрөх гэр гэдгийн өрөх. Аха. Эрүүхэ. За зүйтэй. Өргөх гэдэг үйл үг. За өлгөх гэдэг нэг үг өгч та. Өлгөх гэдгийг яаж өчөх үлээ. За. За болондоо дараа үргэлжлүүлээд үзье да. За сууж. За энэ эгэр хэлсэн үгнүүдийг сайн нүдлээд хараад аваарай. Энэ бол одоо үгийн тэргүүн үеийн э нь бол ө болчихсон. Учираас бичгэд бол бас энэ уламжлаа мэдхгүй бол бэрхшээлтэй. Хайрла бачу үл мөнкрэх амби. Ханилавчу үлүү дагах янагуд. Харамлавчу үл эзлэх эдмал. Гайхуловчу хамту үл одху нэр цолоо. Хайрлавч үл мөнкрэх амби. Ханилавч үл дагах янагуд. Харамлавч үл эзлэх эдмал. Гайхуловч хамт үл одох нэр цолоо.